Бид ап дээрх итгэлцлийн дансаа хэрхэн цуцлах вэ? Та өөрийн бүртгэлтэй утасны дугаар болон нууц үгээ хийн нэвтэрч орно. Кредит карт хэсгийн баруун талд байрлах хуримтлалт цэс дээр дарж орон өөрийн хуримтлалын дансыг сонгож доош гүйлгэн цуцлах хэсэгт товшино. Улмаар бэлдсэн мессеж рүү үсрэх гэсэн товч дээр дарна. Үргэлжлүүлэн бүртгэлтэй утасны дугаараасаа 72 72 28 28 дугаар руу гарч ирсэн дөрвөн оронтой баталгаажуулах кодыг мессежээр илгээнэ. Үүний дараа та өөрийн хүлээн авах дансаа сонгож баталгаажуулна. Хамгийн сүүлд анхааруулах хэсэг гарч ирэх бөгөөд та тийм товчийг дарснаар таны итгэлцэл амжилттай цуцлагдах болно.